Вау. Дүрслэл нь аягүй гоё. Жинхэнэ дурлалын харал дээр ирсэн байна да. Тэрсэн бүгдээрээ л six pack. Харин тийм. Яа. Йоо. Оо. Хоёр сагсан бөмбөгийн багтаа болмоор байна. Яана. Өмнөөс нэчээд байна. Хоёр хүүхэдтэй бол яг гоё. Аа. Йоо, за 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 за. Бүр яг юу ч хийхээ мэдэхгүй. Хийгцэн өнгөрсөн. Бас бүгжийнхаа нэгийг ингэ өгөөд намайг бас дурсаж явах байх гэж бодож байна. Одоо энэ дурсаж бүтээсэндээ баярлалаа өнгөрч байна даа. Хийх өнгөрцөн үү бүгжээр ингээд. Бас амар жатга хийж ийн энэ залууч чи. Би бол чамайг амар сансан. Юу вэ? Тэгэл одоо ийм л юм байх reality show. Айхтар мөсөл гэдэг юм аа. Энэ юу явчих вэ? Нэг л юм явчихлаа тий. Хор явчлаа тий. Тэгээ хор явчихлаа. Амар юм амар нөхөд Аягүй явж байгаа. сонин юм болчлаа. Амьдрал үргэлжилдгээр үргэлжлэн би цаашаа явах ёстой. Пүүх юу. Амар юм. Хичээгэрээ. Саа олох гэж ирсэн зорилгоо жоохон мартаад байгаа юм болов уу? Зөндөө нууц үзэн надад байсан. Намайг алдлаа шүү. Надад зөндөө юм хор байгаа л гэдэг байгаа шүү дээ. Эвгүй юм байна. Ингэж эвгүй эвгүй гэж юус болоо. Хамгийн гол нь зөв сэтгэлээ дагаарай гэж зөвлөе.